Үзэгч та бүхэндээ мэдээллийн хөтөлбөрийнхөө өнөөдрийн зочныг уулзуулахад бэлэн боллоо. Тэгэхээр уул уурхайн салбардах хөгжлийг бас хурдасгах. За мөн одоо энэ жилийн уул уурхайн салбарын одоо томоохон онцлог үйл явдлуудын нэг болох Кол Монголын 2015 чуулга уулзалт тун удахгүй буюу эрт 4-р сарын 11-ний өдрөөс эхлэн зохион байгуулагдах гэж байгаа. Тэгэхээр энэ уулзалттай холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд үзэгч та бүхэнд хөтөлбөрөөрөө цуурлаар танилцуулж байгаа. Тэгэхээр энэ удаад бас Кол Монголын 2015-д оролцож байгаа компаниудын төлөөллөс бид студиудад урьсан. Тэгэхээр үндэсний бас томоохон ханган нийлүүлэгчтэй нэг гэдэг Хари Equipment-ийн бизнес хөгжлийн газрын захирал Батхойг манай студиудад хүрэлцэн ирсэн байна. Танд өрөөнд хүргэе. За өрөөнд. Манай үзэгчдэд та компани товчхон танилцуулахгүй юу? За Хари Equipment компани манай компанийг одоо хэрэглэгч нар маань үндэсний ханган нийлүүлэгч гэдгээр сайн мэднэ. Бид өнгөрсөн жил 10 жилээ тэмдэглэсэн. Одоо 11-р жилээ ингээд үйл ажиллагаа дотортой явуулж байгаа юм байна. Яг үндэсний гэдэх утгаараа энэ чуулганд оролцох та бүхний одоо ач холбогдол ч гэсэн мэдээж өндөр байгаах тийм ээ, зорилго зорилт ч гэсэн тодорхой байгаах. Ер нь бол чуулга уулзалт 5-р жилдээ зохион байгуулагдаж байгаа тодорхой үр дүнгууд гараад ихэлсэн. Тэгэхээр хэдэн жилдээ чуулганд оролцож байна? Ер нь өмнөх чуулгануудын туршлах үр дүн ямар байгаа? За бид энэ чуулганыг үүсгэн байгуулагдсан зохион байгуулагдсан жилээс болж борж эхэлсэн байгаа. 2014 онд бид нар платинум спонсороор орж нэгэн томоохон туршилтын маш үр дүнтэй туршилтыг хэрэгжүүлсэн байгаа. Энэ маань одоо Германы Вертикен группийн нүүрс ангилан олборлох буюу хаягдэлгүй уул уурхай гэсэн ийм нэрийн дор шивэв нүүрс уурхай амжилттай хэрэгжсэн байгаа. Ерөнхийдөө танай компанийн түүхээс харж хахад жил болгон гадны томоохон уул уурхайн салбарын техник технологи үйлдвэрлэж байгаа компаниудтай бас түншлэлийн харилцаа үүсгэхэд явсан юм туршлагатай юм байна л да. Тэгэхээр ерөнхийдөө бас энэ удаагийн буюу одоо 2015 оны Кол Монголиа дээр танайхын жишээл бол ямар өөрмөц одоо санаачлагтаар оролцож байгаа. За энэ жилийн чуулганд бол бид нэр мөн л адил үндэсний ханган гэдэг ханган нийлүүлэгч гэдгээр оролцсон. Гэхдээ бид үйлчлүүлэгчтэй илүү ойртсон үйлчлэгээ тий. Одоо илүү дөхөм өнөөгийн зах зээлийн нөхцөл байдлаа уялдуулсан тийм үйлчлэгийг нэвтрүүлгээ тэгж өгч оролцож байгаа. Худалдаа түрээс мөн засвар. Засвар үйлчлэгээс илүү хангаж. Тэгэхээр манай уул уурхайн салбар бол бас нэлээд юу гэдгийг яг энэ чуулга уулзалтаар тодорхойлогдож байна л да. Ямархуу байдлаар одоо хөгжиж байна. Үндэсний компаниуд ялангуяа. Тэгэхээр танай компанийн хувьд 10 жилийн туршлагатай үндэсний компани байгаа. Ер нь зөвхөн энэ чуулга уулзалтын ач холбогдлыг яг компани зүгээс өөр дүгнж байгаа байна. За энэ чуулга уулзалт маань бид нар одоо үс энэ зохион байгуулагдахаас өмнө бол тус тустай харилцагч, төр, ханган нийлүүлэгч, мөн олон улсын компанид бас тус тустай үйл ажиллагаа үйлдвэрлэсэн. Энийг нэг зор нэгтгэж үр дүнгийн бас яг энэ салбар хаашаа чиглэж явж байгаа гэдгийг тодорхойлсон ийм арга хэмжээ болж явж байгаа. Тэгснээрээ бид нар илүү олон харилцагчтай бий болж тэр салбарыг илүү ойлгож, тэр салбартаа төхөрсөн бараа бүтээгдэхүүнийг жилээс жилд нэмж, мөн зохицуулж, тэрэндээ шинчилж гаргаж ирж байгаа юм. Ганцхан чуулга уулзалт үзэсгэлэнгээр биш, мэдээж үзэгчдтэй уулзж байгаагийн хувьд, бизнесийн компани хувьд тийм ээ, бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа компани хувьд, ижил төстэй үйл ажиллагаа явуулж байгаа компаниудаас та бүхэн юугаараа онцоорохыг зорддгийм бэ? Ямар одоо үйлчлэгээр илүү бас онцгой байна? За мэдээж үндэсний гэдгийг бид нар хадгалж үлдэж байгаа. Мөн энийгээ дагаад бид нар Монгол улсад зөвхөн ухаад орхих уу штэ. Тэрийг нөхөн сэргээлт болон бусад дараах загалдах тэр байгальд хоргүй ээлтэй хаягдлгүй уул уурхай нэх мэт энэ салбар руу илүү анхаарч ажилладаг. Ингэснээрээ бид нар харилцагчтай бас тодорхой хэмжээний урамшуул нөхцөл бий болгож, зарим нэг харилцагчтай бас ойлгож, зарим санхүүгийн хүндрэлийг хамтдаа давуулцах хүртэл арга хэмжээг бид нар авч ажилладаг. Хэр эквипменттэй энгийн одоо чуулга уулзалтны бус цаг үед холбогдож харилцан хамтын одоо хамтын ажиллагаа үүсгэх, яг энэ чуулга уулзалтны үеэр очиод бас уулзах, танаа мэдээлэл авах, хамтын ажиллагаа үүсгэх хоёр тас жоохон ялгаа байгаа хэл да. Тэгэхээр та бүхэн энэ тал дээр бас ямар бодолтой байна? За чуулга уулзалтын дээр оролцсноор бид нар яг энэ салбарт юу зорж байгаа вэ? Энэ салбарт олборлогч одоо баялаг бүтээгч компанид маань юу хүсэж байгаа вэ гэдгийг хэлэх үү? Таниулах болно. Харин энгийн үед бол манай компани хандсан тохиолдолд бид
нийт зах зээлд одоо яг энэ хэрэглэгчдийн зах зээл салбарын хэрэглэгчдийн зах зээлд юу санал болгож байгаа бүгдний дэлгэрэнгүй болох вэ? Тодорхой хугацаанд бас энэ 5 жилийн хугацаанд анхнаас нь оролцоод явсан гэж байна. Яг энэ Call Mongolia болсон жил болгонд өөрийн гэсэн бас нэг онцлог Call Mongolia-гийн ач холбогдол үр дүн үлдчихэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ жилийн хувьд бас манайхны Монгол улсын уулуурхаан салбарын ерөнхий нэг байдал, шинж байдлаас бас харахад энэ удаагийн Call Mongolia-гоос та бүхэн ямар үр дүн харж байгаа вэ? За, Call Mongolia энэ жил бол одоо маш онцлогтой. Өнгөрсөн жил эдийн засаг ер нь нүүрсэн зах зээл өөрөө уналттай байсан. А энэ жил ямар хөө өнгө төрхтэй байхгүй гэдэг нь энэ чуулганаас илүү харагдаж энэ жилийн гол чиг хандлага бүтэцтэй болов уу гэж найдаж байна. Зайх баярлалаа тоодохгүй болох гэж байгаа Call Mongolia 2015 чуулга улс үзэсгэлэнтэй холбоотой цуврал мэдээллийг бид үзэгч та бүхэнд хүргэж байгаа. За өнөөдөр манад үндэсний ханган нийлүүлэгч компани болох Hair Equipment-ийн төлөөлөл хүрэлцэн ирж тодорхой мэдээллийг өглөө. Танд их баярлалаа, амжилт хүсье. За энэ санаачилсан бүтээсэн бүтээн байгуулсан бүх компанида Call Mongolia болж байгаа. Баяр үргээ, тэгээд амжилт хүсье. За баярлалаа.